За энэ санал бол бид нар одоо энэ төсвөө аль болохоор алдагдал байх та алдагдалгүй болчих юм шиг гэж одоо олон гишүүд ярьж байна тийм ээ та бүхэн сонсож байгаа. Тэгвэл энэ донд одоо бид нар одоо хүүхдийнхээ мөнгийг өгнөө гэдээ одоо шавхлан сайд байна тэгвэл мэдээлэл өгсөн ярилцлага байх шиг байлаа. За тэгээ энэ дээр энэ хүүхдийнхээ мөнгийг бид нар одоо заашгүй 50% нь юм уу яг одоо шаардлагатай өнөө сар сардаа өгж явах хэрэгтэй гаргаж явах хэрэгтэй хэрэглэх хэрэгтэй гэдээ бодоход үлдсэн 50%-ийн хүүхдийн мөнгийг одоо бид нар удаан хугацаатай хадгаламж болгож хүүхдүүдэд хийж өгөөд тэгэхэд энэ их үсрээ босаад тэр засгийн газрынхаа үнд цаасныг авах одоо их үсрээ болгож заагаад ингээд энийг энэ төр явдаг зарчмаар нь арилжааны хам банкуудаар дамжуулаад энэ их үсрийг буцаа засгийн газрын ухаан бонд авах энэ зохицуултыг хийж болтгүй юм уу? Энэ дээр та нар ямар бодлоготой байна? Одоо энэ засгийн газрын бонд гаргаад тэн мөнгөний нийлүүлэлт багасцсан энэ үед засгийн газрын үнд цаас гаргах гэдэг их найдаар нь одоо хэдийн их най тавьчих засгийн газрын үнд цаасны одоо гарах хэмжээ хэд байгаа юм. Тэрний их үсрийг одоо энэ банкнаас одоо банкны энэ зээлгээд одоо банкн дээр байгаа жоохон мөнгөн дээр өсөлж байгаа хувийн хэвшлүүдийнхээ ингээ өсөлтөө сороод аваад явчих нэ. Ингээд нэг сумаар хоёр туулаа гэдэг шиг тэр хүүхдүүдийнхээ одоо хүүхдийн мөнгөө одоо хугацаатай одоо хагас хувийн боломжтой тэр одоо 50% нь үлдсэн 50% нь бол одоо өгөөд 50% нь энэ одоо хугацаатай одоо хадгаламж болгож хүүхдүүдэд өгөөд энээсээ их үсрийн одоо тэр их үсрийн банкнуудтайгаа хилцээрийг хийгээд тэгээд тэрүүгээрээ засгийн газрын үнд цаас авах тэр нөхцөлөө тохироод ингээд ийм аягаар шийдэж болохгүй мó гэж санал хэлсэн шүү. Энэ дээр бас нэг сонсомоор байна. Хүүхдийн мөнгөтэй холбоотой яг уг нь бол яг таны хэлээд байгаа санаа бол бид энэ 2022 оны төсвийн хуулийн дээр бол бид хуримтлалтай хүүхдгээд ирээдүйн үе сангаас бид нэр тодорхой хувинаалаа та бэлэн мөнгөөр авна. Зарим хүүхдүүд нь бол хуримтлал хэлбэрээр явна гэдэг энэ хэсэг нь бол энэ оны төсвийн хуульд батлагдсан. Яг биднэрийн бол яг таны хэлж байгаа саналлаар бол бид бол яг бол нийтдээ бол нэг 50% нь бол өөрөөр хэлэх юм бол юм уу тодорхой хувь нь бол хуримтлал үүсгээд явчих юм байна. Энийг бол бид арилжааны банкуд дээр ярьж байгаа өөрөөр хэлэх юм бол нөгөө хуримтлалтай хүүхдэд бүр хадгаламж үүсгэж байгаад энэ бол арилжаа банкн дээр их үсрэг болгоод энийг их үсрэгийг бид өөр төсөл арга хэмжээнүүдийг бас санхүүжүүлээд ингээд таны хэлдгээр нэг сумаар хоёр тулаа бодод. Яг таны хэлж байгаа тэр хэсгийг бид энэ онд бодсон. Гэтэл яг амьдрал дээр бол яг бодтой хууль хэрэгжээ явахад хуримтлалтай хүүхэд гэдэг дээр биш хуримтлал үүсгэхээс илүү бэлнээр ав зарцуулах нь бол давмгайлсан учраас бол энэ арга хэмжээ бол хэрэгжигдэх хүндрэл учирцсан. Тэр яг хуримтлал үүсгээд явахад бол болохгүй юм бол байхгүй.